За, ер нь бол яг энэ ягаан өнгө өөрөө гендерийн хүчирхийлэлтэй тэмцэх, эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өнгө гэдгээрээ дэлхийд одоо бас үүгээрээ нэгддэг байгаа. За, бид нар өнгөрсөн жил та бүхэн санаж байвал бас эмэгтэй гишүүд ягаан хувцсаараа ажилласан, ягаан одоо өнгийн акц зохион байгуулж ирсэн. Тэр нь бол нэгдүгээрт улс төрийн намын тухай хуулийн хэрэгжилтийг нэг жилээр хойшлуулъя гэдэг ийм санал орж ирснийг бид эсэргүүцэж, за улс төрийн намын тухай хууль дотроо төлөөллийн төв байгууллага, за намуудын одоо удирдах зөвлөл зэрэг одоо энэ намын доторх одоо энэ удирдах албан тушаалд эмэгтэйчүүдийн одоо квот нь буюу аль нэг хүйс нь 40-оос доошгүй хувь байна гэдэг заалтыг хэрэгжүүлэх нь зүйтэй, энэ одоо ердөөсөө одоо хойшлуулах ёсгүй гэдэг агуулгаар нь тэр хуулийг одоо эсэргүүцэж бид одоо ягаан хувцсаар эзэлсэн. За мөн түүнчлэн тухайн үед бол та бүхэн санаж байвал манай Нарантуяа Нараг дахиад одоо өмссөн зүүснээр нь тий ягаан пальто өмссөн байна гээд одоо бас нэлээд одоо шүүмжилж ирснийг бид нар эсэргүүцэж, яагаад дандаа эмэгтэйчүүдийг өмссөн зүүсэн үс гэзэг тий харагдах байдал дээр нь дандаа ингэж шүүмжилж идэв бэ? Үүнийг одоо эсэргүүцэж байна гэж бид нар тухайн үед энэ акцийг зохион байгуулсан. За өнөөдрийн хувьд бол улсын их хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ерөнхийлөгчийн санаачилсан энэ хуулийн одоо санал хураалт бол явагдана. Гишүүд бол асуулт асуугаад үг хэлээд бол дууссан байгаа. Ингээд ардчилсан намын завсарлага өнөөдөр одоо дуусаж бид санал хураах ийм одоо акц явагдаж байгаа. За энэ дотроо бол за яг ерөнхийлөгчийн хуулийг хэлэлцэх үе шатад бол манай эмэгтэй гишүүд рүү нэлээд одоо дайрсан. Ялангуяа одоо Жаргалан гишүүнг бол маш ёс зүйгүйгээр одоо бас хувийн одоо дайралт хийснийг бол бид нар нэгдүгээрт эсэргүүцэж байгаа. Хоёрдугаарт болохоор яг үндсэн хуулиар одоо улсын их хурлын гишүүнийг эгүүлэн татах заалтууд нь тодорхой байгаа. Мөн түнчлэн одоо юу гэдгийг ямар нэгэн байдлаар улсын их хурлын гишүүнийг эгүүлэн татдаггүй гэсэн ойлголт хүмүүст яваад байна л да. Ийм биш шүү дээ. Эгүүлэн татах тодорхой заалтууд байгаа. За энэ дотроо яг энэ өргөн барьсан байгаа хууль дээр онцгойлж жагсаалтын гишүүдийг ёс зүйн ноцтой алдаа дутагдал гаргасан бол ноцтой одоо алдаа дутагдал гаргасан бол таслал хэд хэдэн удаагийн зөрчил одоо гаргасан бол гэхчлэн одоо яг жагсаалтын гишүүдэд чиглэсэн ёс зүй дээр нь суурилсан ийм одоо эгүүлэн татах зүйл заалтыг намд одоо энэ эрхийг өгч байгаа нь тий одоо энэ санаачилгыг гаргах эрхийг өгч байгаа нь хамгийн түрүүнд эмэгтэйчүүд одоо мэдээж одоо үүнд юу гэдгийг өртнөө. Ийм учраас энэ бол нэгдүгээрт үндсэн хуулиар улсын их хурлын гишүүнийг эгүүлэн татах нөхцөлийг өргөжүүлсэн байна. Хоёрдугаарт ер нь дандаа л одоо энэ нийгэмд энэ шүүмж ёс зүйг эмэгтэй гишүүд дээр эмэгтэйчүүд дээр л хамгийн түрүүнд дуугарч хамгийн их давалгаалж байгаа нь бол буруу юм аа. Ийм учраас эмэгтэйчүүдийн эрхийг бас энэ талдаа бол хамгаалах ийм ягаан өнгөөр ижилсэн ийм акцийг зохион байгуулж байна гэж ойлгоно.